Сонсогчдоо та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Эрүүл Монгол подкастын хөтлөгч хүний хэмж уран цэцэг мэдчилж байна. Олон нийтийн эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх, анхдагч урьдчилан сэргийлэлт болон амьдралын зөв дадлыг хүн бүрт төлөвшүүлэх, өвдөхөөс өмнө урьдчилан сэргийлдэг нийгэм, сэтгэц, бие махбодын хувьд эрүүл Монголын иргэдийг бий болгоход зориулсан Эрүүл Монгол подкастыг сонгон сонсож буй танд баярлалаа. Монголын подкастын ертөнцид маань нэгэн шинэ подкаст мэндэлж анхны дугаараа хүргэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийн дугаартаа бид томоо төс өвчний урьдчилан сэргийлэлт сэдвээр ярилцахаар анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн халдвар төвчид судлалын тэнхимийн эрхлэгч анагаах ухааны доктор дэд профессор Оян Гэрэл агшигаа урьж оролцуулж байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Байна уу та нарт энэ өдрийн мэндийг хүргэе. За, подкастын маань зорилго нийт сонсогчд маань маш тодорхой ойлгомжтой байгаа гэж найдаж байна. Ингээд бүгдээрээ асуулт руугаа орцгоё. За, эхний асуулт маань юу гэхээр багшаасаа асуухад халдвар төвчин буюу тэр дундаа томоо төс төвчний дэгдэлт яг одоогоор Монгол улсад хэрхэн байгаа вэ? Дэгдэлт ямар хуу явагдаж байгаа вэ? За, энэ нэвтрүүлэг маань үндсэндээ хүн ардад эрүүл мэндийн боловсрол олгох тал руугаа очроос тоон баримт дуртахаас бас жоохон зайлсхийж байна. Тэгэхээр томоо төс төвчин буюу бидний хэлдэг нөгөө муу ханиад гэдэг манай ард түмэн ханиад нөгөө ханиад л гэдэг тийм. Тэгээ энэ маань жил болгон одоо 10 сараас эхэлдэг. Энэ жил бол 9 сарын сүүлээс нэлээд эрт эхэлж явах шиг байна. Байдлыг ажиглахад одоо бол эд одоо 10 сар сүүл гараад 11 гарангууд бол өвчлөл нэмэгдэн. Тэр яг л жил болгон Монгол улсад томоо төс төвчний дэгдэл болдог. Жайгаараа бол явна гэсэн үг. Өвчлөл бол өдрөөс өдөрт нэмэгдэж байгаа. Ийм тэгэхээр өвчлөл өдрөөс өдөрт нэмэгдэж байгаа нь бол эргэн тойрны бөгөөд нийт одоо амбулаторийн үзэлгийн тоо бол нэмэгдэж байна л гэсэн үг байгаа тийм ээ. За, тэгэхээр ерөнхийдөө томоо төс төвчний дэгдэлт өндөр их байгаа. Яг энэ улирал солигдож байгаа үед өндөр байгаатай холбогдуулаад томоо төс төвчнөөс яаж хэрхэн урьдчилан сэргийлэх вэ те? Тэр тусмаа энэ өвчин маань 0-4 насны хүүхдүүдэд маш их тархалт өндөртэй байдаг. Сүүлийн үед ээжүүд маань хүүхдээ эмчтэр очиод урьдчилан сэргийлэлтийн талаар зөвлөгөө авахаасаа илүү одоо нөгөө захин ертөнцөөр бие биенээсээ маш их буруу ташаа мэдээлэл авч байгаа те. Энэтэй холбогдуулаад та биднэрт яг томоо өвчнөөс урьдчилан сэргийлэхэд ийм арга хэмжээг авна гэдэг талаар тайлбарлаж өгөөч. За, томоо төс төвчин гэдэг чинь үндсэндээ хамраас нь сууж ханиах шинжилт авангайлж илэрдэг ийм өвчин бидэг. Зарим нэг нь бол зүгээр хамраас нь суууччоод нус нь одоо хамраас нус гарах нь арай ихсчээд яваад идэг тийм. Тэрийгээ томоо өвчтэй томоо төс төвчнтэй гэж мэдэхгүй. Тэгээл гараараа ингээл хамраа арчаал явцдаг. Тэр арцсан хамраа арцсан тэр гараараа хаалганы бариул, цүнх, ном, дэвтэр ер нь хурч болох юу л вэ? Бүгдэнд нь хурч идэг. Тэгтэл дараагийн хүн нь яг тэр хүний хурсан одоо хаалганы бариулаас номноос дэвтэрнээс мөнгнөөс тийм ээ ингээд аяг халбагнаас гэдэг юм уу ингээд бариад явцдаг. Тэгээд нөгөө хүний одоо нус цэр шүлс наалтсан тэр зүйлийг гарандаа аваад өөрийнхөө хамрыг бас ингэж арчаад юм уу тэр гараараа хүүхдийнхээ нүрийг арчаад ч юм уу тэр гараараа ингээд ширээн дээрээ бариад ч юм уу ингээд нөгөө вирусыг аваачаад эрүүл орчинд тараахад явцдаг байхгүй. Тэгэхээр томоо төс төвчнөөс хамгийн одоо түрүүнд сэргийлэх хамгийн гол арга нь юу вэ гэдгийг дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэ бүх зүйл дээр үндэслээд юу гэж ярих вэ? Эдгээрийг одоо дүгнээд те гараа угаа гэдэг байхгүй. Тэгэхээр гараа угаа гэхэд гар угаахыг манай ард түмэн юу гэдэг вөхөр гидсний өвчнөөс хамгаалах юм шиг яриад байгаа байхгүй юу? Орчин үед томоо төс төвчин ам хамрын хөндийн сас шүүрэл нус цэрээ тийм ээ гарнаасаа цэвэрлэх гараа угаах арга бол томоо төс төвчнөөс хамгаалах хамгийн гол арга байгаа. За харин хоёр дахь аргыг бол маск хийхийг манайхан мэдж байгаа тийм үү? Өөрийнхөө зохимжт маск аваад тийм ээ хэрэглээд олон хүнтэй газар орохдоо хэрэглээд ингээд явж явах хэрэгтэй гэж байгаа тийм ээ. Гурав дахь арга нь юу вэ гэхээр гаднаас
гадаад орчноос одоо гэр орондоо орохдоо гараа угаагаад ам хамрын хүндийгээ цэвэр усаар заавал буцалсан гэхгүй те хоолоогоо зайлаад хамраа зайлаад өвлийн үлрэлт бол те одоо энэ томоогийн үлрэл эхэлж байгаа. Ингээд цэвэрлээд ингээд зайлчих юм бол ам хамрын хүндийн бохирдлыг нь бас нэг талдаа бол энэ цэвэрлжиж байгаа байхгүй. Нэг энэ дөрөвдөх том арга нь бол олон хүнтэй газар очихоос аль болох сэргийлэх хэрэгтэй. Энэ нь бол зөвхөн өөрсдөө сэргийлэхээс гадна аливаа байгууллага олон хүнтэй газар олон хүн цугласан арга хэмжээг өвлийн үлрэлт хийхээс аль болох татгалзах хэрэгтэй байхгүй юу. Тэгэл нэг үдшилэг уулзал цуглаан гээл тийм ээ. Тийм байдлаас бол аль болох татгалзах хэрэгтэй. За халдвар төвчийн судлалын үндэсний төв, дүүргийн эрүүл мэндийн төв, өрхийн эрүүл мэндийн төв, хувийн эмнэлгүүдээр хийгдэж байгаа томоогийн эсрэг вакцины талаар та бидэнд мэдээлэл өгч, ер нь манай эцэг эхчүүд хүүхдүүдтэй вакцин хийлгэхээс татгалздаг болчихсон, вакцинаас айдаг болсон. За зарим хүмүүс бүр вакциныг бизнес гэж хардаг болчихсон. Энэ цаг үед ер нь бид нэр вакцин хийлгэх шаардлагатай юу? Томоогоос бид нэр урьдчилан сэргийлэхийн тулд дээрх таны хэлсэн арга хэмжээнүүдийг аваад болоо юу? Эсвэл вакциныг хийлгэх нь зөв үү гэдэг дээр таны бодол ямар байдаг вэ? Вакцины талаар бас заримдаа их буруу ойлголттой байна л да. Харин тийм. Наад захын жишээ авахад сахуу гээл бахлуур гээл тийм ээ маш хүчтэй хордлогоор ингээл бага насны хүүхдүүдийг хөхөл ханиад гээл багтраад ханиадах байдлаар бага насны хүүхдүүдийн амь насыг бол 50 60 70 оны үед ингээд тэр чигт нь авч явдаг гэсэн энэ өвчнийг бид нар вакцинаар л сэргийлсэний үр дүнд өнөөдөр сахуу хөхөл ханиа тохиолдохгүй шүү дээ. Яг тэрнтэй адилхан томоотос төвчний вакцин бол чухал. Гэхдээ хэнд хэрэглэх вэ гэдгийг бол бас бид нар бодох ёстой тийм үү. Тэгэхээр ямар учиртай байх вэ гэхээр бага насны хүүхэд бөгөөд өндөр настангууд тийм ээ энэ вакциныг тариулах нь тэр тухайн хүмүүс бол хөнгөн өвчлөх тийм ээ яг тэр вакцины одоо бүрэлдэхүүнд орж байгаа тэр вирусын халдварт өртөхгүй байх тийм үү ийм нөхцлүүдийг бүрдүүлдэг. Ингэхээр одоо манай Монгол шиг тийм өндөр настантай бас бага насны хүүхэд олонтой хүмүүс энэ вакциныг ингээд тариулах юм бол хүүхэд өвчлөх нь бага болно гэсэн үг байгаа байхгүй юу. Насан туршид ч гэсэн өөрөөсөө сайн дураараа тариулж болно. Тэрэнд бол ерөөсөө хориглох заалт байхгүй байж байгаа. Тийм учраас томоогийн вакциныг бол иргэдэд сайн дураар хийж байгаа. Вакцин бол сайн. Яг одоо эн чинь олон улсын эрдэмтдийн судалгаагаар за 2020 онд ямар вирус эргэлдэх нүв тийм ээ. Тэгвэл одоо тэр вирусыг одоо вирусын эргэлтнээс яаж сэргийлэх вэ те томоогийн маш олон вирус байгаа байхгүй. Тэгэхээр дэлхийн бөмбөрцгөө ингээд эквадороос нь 2 хуваагаад те дэлхийн бөмбөрцгөө эквадороос хоошоо байгаа бүсд нэг тийм одоо вакцин дэлхийн бөмбөрцгөөс нь урагшаа байгаад нь бол одоо А хүрээний вакцин давангайлсан дандаа хоошоо байгаад нь А хүрээ Б хүрээ хосолсон тийм үү. Тэгээд одоо аль нутаг тархсан томоогийн вирусыг агуулах уу гэдэг ингээд маш тийм дэлхийн томоогийн хамталтын сүлжээнийхээ судалгаан дээр үндэслээд вакцина хийгээд ингээд бодлоо дэлхийн бөмбөрцгөөс хойшоо бол 10 сараас эхлээд дэлхийн бөмбөрцгөөс урагшаа бол 3-4 сараас эхлээд вакцин хийнэ гэж байгаа байхгүй юу чинь. Тэгэхээр улирал нь хүртэл өөрөө шүү дээ тий. Тэгэхээр энэ байдал дээр бол вакциныг манайх шиг томоо ингэж маш их хэмжээтэй жил болгон дэгддэг жил болгон энэ одоо бага насны хүүхдүүдийг байнга өвчлүүлж идэг тий. Насан туршид нь ч гэсэн өвдөж байгаа. Энэ тохиолдолд бол вакцинд бол хамрагдах хэрэгтэй. За өнөөдрийн байдлаар яг Монгол улсад хийгдэж байгаа томоогийн эсрэг вакцин нь яг аль хэлбэрийн ямар дэд хэв шинжтэй вирусын эсрэг вакцин байгаа вэ? Томоогийн вирус бол маш олон төрөл байдаг шүү дээ. Томоогийн вакциныг бол ер нь дэлхийд дахина А хүрээ Б хүрээ хоёрыг хольж хийдэг. Ер нь бол тий томоогийн ямар хүрээний вакцин хийх нь түрүүн судалгаагаар гэж байгаа байхгүй юу. Жишээлбэл одоо энэ жилийн юугаар бол энэ жилийн одоо томоогийн вакцины доторх найрлага нь хүний томоогийн гэж хэлж байгаа шүү дээ тий. Хүний томоогийн вирусынх нь А хүрээний H1N1, хүний томоогийн вирусынх нь Б хүрээний вакцин бас хүний томоогийн вирусын А хүрээний H3N2 гэсэн генотип агуулсан вакцин байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ юу гэж юм бэхээр түрүү нөгөө хэлснээр тий энэ томоогийн А хүрээний H3N2 H1N1 одоо халдвар
өвдөлт бол одоо халдварын гол ихсрүүлж болох юм байна гэсэн судалгааны үндсэн дээр хэлж байгаа. Тэгэхээр манай иргэд энэ дээр юун дээр нэг жоохон эргэлзээгээ тайлах ёстой вэ гэхээр нөгөө томоогийн цар тахлын гахаан томоогийнх нь H1N1 гэдэг байгаа байхгүй юу. Тэр бол цар тахлын вирус байхгүй юу. Тэр цар тахлын вирус чинь 2010 онд манай Монголд ороод эргэлдсэн учраас тэр энэ Монгол улсын хэмжээнд эргэлдэж байгаа томоогийн нийт вирусын дотор эргэлдэж л байгаа. Гэтэл тэр вирусын халдварыг магадгүй одоогийн залуучууд өртөдгөнгөө өвдөд авчиж байна. Ягдвал 10-аас хойш эргэлдсэн чинь тодорхой хэмжээнд өртсөн байхгүй юу. Тэр вирус тодорхой хэмжээнд өртчихээр дархлаад огтчоор дахиад өртөхдөө дахиад тэр вирусын халдварт өртөхдөө хөнгөн тусчдаг. Гэтэл магадгүй уушгины арга өвчтэй дархлаа султаа. Гэтэл орчин үеийн одоогийн хүмүүс бүгд дархлаа султаа юм шүү дээ тий. Асар их стресстэй, мөнгө олох гэсэн стресстэй, хичээлээ давтах гэсэн стресстэй тийм ээ. Гой хувцас өмсөх гэсэн, гой жаргах гэсэн стресстэй шүү дээ тий. Өөрөө нь асар их жаргая гэж байгаа нь өөрөө стресс байгаа байхгүй. Тэгэхээр энэ стресс нь дархлаагийн дарангуйлчдаг болохоор нөгөө жирийн өвдөд өнгөрөх ёстой вирусын халдвар тухайн хүнд маш хүнд тусаад байгаа байхгүй. Хүнд гэдэг нь одоо хатгалгаа болдог, чихний өрөвсөл болдог, зүрхэнд өрөвсөл өгдөг, суулгадаг тийм ээ. Бага насны хүүхдэртэй тэргүй ээж болгон хүүхдээ хөхөлөхгүй шүү дээ. Тэгэхээр ингээд үцхээр нөгөө томоогийн одоо энэ вирусуудын дотор ч хортой вирус нь хоруу чанартай сулн ингээд явж байгаа. Одоогийн вакцин бол давмгайлан эргэлдэж байгаа вирусын эсрэг саяны 3 хүрээ гэдэг утгаар байгаа байхгүй. Ийм учраас бол вакцин бол чухал. А хүрээний хүрээний 2 төрлийн, Б хүрээний 1 төрлийн жил болгон хийдэг вакциныхаа төрөл. Гэхдээ яг үхээр Гонконгийн штам юм уу одоо Гиттийн тийм ээ эсвэл одоо Британий ч гэх юм уу ийм штамуудыг авч хийдэг байгаа байхгүй. Аль нутгийн штам гэх юм. Тэгээ тэр нь аль нутгийн штамыг дэлхийн бөмбөрцгийн хойно хэрэглэх үү, урд хэрэглэх үү гэдэг нь 2 өөр байж байгаа. Африкт бол нэг өөр хэрэглэн, Монголд бол нэг өөр вакцины штамнууд гэж хэлж байгаа хэрэгэлдэг байж байгаа. За одоогийн байдлаар Монгол улсад хийгдэж байгаа томоогийн вакциныг хийлгэж гисэн тий. Одоо жишээлх юм бол таны саяны дурдсанчлан H1N1 вирусын эсрэг вакциныг би хийлгэж гисэн байлаа гэхэд H1N7 ч үт юм уу тий. Ийм төрлийн вирусын халдвар одоо яг дэгдэлттэй байлаа гэхэд би энэ төрлийн вирусын халдварыг авлаа гэхэд вакцин хийлгэж гисэн учраас арай хөнгөн ханиад хүрдэг гэдэг энэ үнэн болов. Одоо яг энэ ингээд үцхээр бол их тийм вакцины эсрэг сөрөг мэдээлэл юм шиг болчдөг байхгүй. Томоогийн вакцин маань томоогийн вирус эсрэг байхгүй юу. Гэтэл бидний нэр юм байна штэ. Томоотос төвчин гэж штэ тий. Томоотос төвчин дотор 10-аад вирусаар хүсгэж байгаа өвчин байгаа байхгүй юу. Энэ вакцин бол томоогийн эсрэг. Яагаад томоогийн эсрэг гэхээр томоогийн вирус өөрөө асар их хувьсамтгаа жил болгон өөр вирус гарч ирж байдаг тийм ээ. Жишээлбэл нодлон H1N1 байлаа гэхэд энэ жилийн H1N1 нь генетикийн хувьд нодлонгийнхаас өөр тийм үү? Ийм байж идэг. Тэгэхээр томоогийн энэ асар олон вирусын тийм ээ хэмжээнд бол энэ вакцин яг уу ерөнхий утгаараа бол хамгаалаад явна тийм үү. Гэтэл томоотос төвчнийг үүсгэж байгаа риновирус буюу хамрын вирус гэж хамраас зүгээр л нусгаж идэв. Тэгвэл бага насны хүүхдүүд нөгөө бронхит болоод тийм ээ цэрэндээ хахаад бактер чанаагаад амьсгалын дуталд ороод тэгээд эмнэлэгт очиж хэвтэнгүүтээ 3 хоног нэг эмчилгээ хийлгээл зүгээр болчлаа хатгаа зүгээр болчлаа гэж хэлээд байгаа. Тэр нь бол яг мөн чанартай хатгаа биш. Энэ респиратор синцитал гэдэг тийм бактери хэлбэрээр илэрдэг вирус байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ вирусын халдваруудаас бол яг вэхээр тэр болгоно хамгаалж бол чадахгүй. Гэхдээ юу гэж үзэж байна вэ гэхээр энэ хүн амын дунд эргэлдэж байгаа вирусын дийлэнх нь томоогийн вирус. Тэгэхээр томоогийн вирус дийлэнх эргэлдэж байгаа вирусын халдвараас сэргийлэх нь вакцин чухал гэж үзэж байгаа. Дэлхий дээр энэ риновирусын, аденовирусын, респиратор синцитал вирусын эсрэг вакцин гараагүй байхгүй юу? Тэгэхээр гаргаж явсан томоогийн вирус байгаа байхгүй юу? Тийм. Баярлалаа. Сүүлийн асуултаа танаас асууя. За тэгэхээр та ер нь өөрийгөө халдварт өвчнөөс хэрхэн урьдчилан сэргийлдэг вэ те? Өөрийнхөө дархлааг яаж дэмждэг вэ? Таны амьдралын хэв маяг эмч багш хүний хувьд ямар байдаг вэ гэж асуух.
Ер нь бол би бол одоо бага насндаа хөдөө өссөн. Тэгээ бага насндаа хөдөө өссөд би яасан гэхээр би цэвэр агаарт өссөн. Тэгээд миний бага насны одоо биеийн тамирын хичээл бол дандаа бид нар гадаад санаар болгодог гэсэн цэвэр агаарт. Тийм учраас томоотос төвчөнд өртгөн их бага байдаг. Дээрээс нь маш сайн хоол хүнсээ хэрэгэлдэг. Бид нар бол зөв сүтэ цагаа угаал сайхан махаа идэхэд тэр бол хангалттай. Одоо манай Монголын хоньны маханд 300 гаруй нэр төрлийн аминдин байна гэж эрдэс бодис тэ байна гэж одоо судлаачид хэлээд байна шүү дээ тэ. Ингээл цэвэр натур зүйл хэрэгжилж өссөн болохоор би бол хувьдаа эрүүл харьцангуй эрүүл байдаг гэж боддгийн томууд их бага хүртдэг. Гэхдээ нэг 10 жил тутамд нэг удаа ингээд айгүй хүнд өвддөг маш хүнд өвдөх шинэ вирус эргэлтэнд өртөх үедээ байд юм уу гэж боддог. Тэгээд ер нь томоогоос би сэргийлэхийн тулд би яадаг юм бэ гэхээр би бол гараа их сайн угаадаг. Миний мэрэгчлэлтэй ч холбоотой байдаг. Хоёрдугаарт нь би ер нь бол гаднаас гэртээ оронгуудаа гараа бол маш сайн угаадаг тий. За олон хүнтэй газар хамгийн их явагдана. Ягдвал би өвчтөн үзнэ. Тэгээд оюутнуудтайгаа хичээлнэ тий. Ямар хоёрт гарах нь байх вэ? Би хамрын хүнтэйгээ их сайн зайлдаг. Би өглөө орой өдөр ер нь хамрын хүнтэйгээ ингээд байнга цэвэр усаар ингээд угаад хамраа ингээд гарынхаа алхан дээр ус хийгээл сорвол 3 удаа нийгээл хийчих штэ тий. Тэгэхэд ингээд гоё хамрын хүнтэйгээ зэвэлдэг. Аль болох хоолоо сайн идэхийг хичээдэг, нойроо сайн авахыг хичээдэг. Би бол витамин уугаад байдаггүй. Ийм юм байдаг. Тэгээ хамгийн гол нь миний залуу байхын гол зүйл залуу байхдаа би спортоор жоо хичээлдэг гэсэн. Сагсаа тоглоно тий. Тэр спортын хичээлийг бол 7 хоног зайлшгүй нэг удаа хийж байгаа. Завгүй байсан ч гэсэн тоглолтод орчдөг гэсэн баг. Ийм учраас бол бас нэг юм дараагийнхын тэр ард ирээд бас нэг зүйл идэлтэй хувцас их зөв тохируулах хэрэгтэй гэдэг. Яг гэвэл би их тийм дулаан хувцасладаг, даарахгүй байхыг хичээдэг. Тэгэхээр даарахгүй байхаар одоо хүзүү хоолоогоор оролтоосаа аваад яг балгаагаа өмсдөг тий. Ийм байхад тэг хөлнөөсөө маш дулаахан яг улиралтай тааруулж уцалгаад хүн ер нь баг өвдөд идэггүй шүү дээ. Ийм юм байна. Тэгээ хоолоо яг ингээд зөв зохицуулаа тий. Дэндүү шарсан хуурсан хоол биш тий. Өглөө цагт бол шөлтөө хоол болдгоо тий. Цагаар яагаад тэгээ нойроо их сайхан аваад магадгүй заримдаа ачааллахтай үед ядарна шүү дээ тий. Тэгэхээр тодорхой хугацаанд бол тэр нойрыгаа аваад тий унтаад тэгээ ийм байхад бол ер нь хэрвээ өвдөхгүй шүү тийм ээ. Тэгээ гадна явж ирчээ заавал гараа угаадаг амаархаа үдийг цэвэрлэдэг байх гэсэн. Тий яг саяны таны хэлдгэр бол нөгөө дулаан явах тий дулаахан хувцлах гэдэг бол маш чухал. Бид нэр хардаг шүү дээ Солонгос кинон дээр хүртэл Солонгосын иргэд маань хоолоогоор айгүй зузаан оролт ороочихсан тий Орос кино тэгэхээр маш зузаан малгай өмсчихсэн ингэ явж идэг. Гэтэл манай монголчууд болохоор яг нэг хөл доороосоо даарахаар айгүй хурдан хоолоо нүвддэг тий яг энэ дээр үндэслээд залуучуудаа улирлынхаа цаг агаартаа тааруулж хувцаа маш сайн зохицуулж өмсөөрөө гэж захимаар байна. Учир нь гэвэл вирус гэдэг өөрөө хүйтэнд маш зэвсэртэй, хүйтэн төсөж үржих чадвартай байдаг учраас дулаанаас хүйтний улиралд шилжих, за хүйтний улирлаас дулааны улирал шилжих яг энэ цаг үеүүдэд вирусын дэгдэлт маш их өндөр байдаг. Тэгэхээр та бүхэн багшийн минь зөвлөгөөг дагаад хувцаа сайн тохируулж өмсөөрэй гэж захих байна. Урилгын өмнө маш сайхан уриалгын хүлээн авч үнэтэй зөвлөгөө өгж сонирхолтой яриа өрнүүлсэн Оюн гэрэл агштаа маш их баярлалаа. Таны цаашдын ажил хөтөлбөрт өндрөөс өндөр амжилтыг хүсье. Та бүхний ажил хөтөлбөрт амжилт хүсье. Ийм сайхан аргаар залуучуудад тийм ээ эрүүл мэндийн боловсрол олгох үйл ажиллагааг хийж байгаад нь бол би эмч хүнийхээ хувьд, багш хүнийхээ хувьд талархаж байна. Яагаад гэвэл чихээд тийм ээ нэг хөгжим сонсцоход явж байхын оронд эрүүл мэндийн боловсролыг 5 минут ингээд сонсоход асар их хөрөнгө оруулалт гэдгийг бол ойлгох хэрэгтэй. Одоо ийм үйл ажиллагааг бол хийж байгаад нэг сайхан маш сайн байна. Улам их хөгжүүлж одоо дэвшүү юу ягаараа хөгжүүлээрэ гэж хүсье. За баярлалаа. Эрүүл Монгол подкастыг сонгон сонссон танд маш их баярлалаа. Жаргалыг хүсвэл эрүүлийг хүс.